Энэхүү видеог нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага болон Монгол улсын боловсролын ерөнхий газартай хамтран бүтээв. Дэлхийд дахинд жил бүрийн 10-р сарын 16-ны өдрийг Дэлхийн хүнсний өдрөөр зарлан тэмдэглэн өнгөрүүлдэг. Энэ жилийн уг өдрийг тохиолдуулан нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага болон Монгол улсын боловсролын ерөнхий газартай хамтран 2022 оны 10-р сарыг эрүүл хооллолт шим тэжээлийн хичээлийн сар болгон зарлаж 10-р сарын 14-ний өдөр ерөнхий боловсролын сургуулиудад эрүүл хооллолт шим тэжээлийн хичээлийг орон даяар авах гэж байна. Эрүүл хооллолт хөдөлгөөн хоол шин тэжээлийн мэдлэгийг багасаа авах нь урт хугацаанд хүний эрүүл мэнд, амьдралын сайн сайхан чанарт эргээр нөлөөлж, зүв дадлыг хэвшүүлэхэд сайн нөлөөтэй. Хүүхэд багчууд, сурагчид болон эцэг эхчүүд хүн бүр эрүүл байхын үндэс нь эрүүл шим тэжээлтэй хоол билээ. Сурагчид бид нэг сарын турш эрүүл хоол, шим тэжээл, хүнсний аюулгүй байдлын зарчмууд, дасгал хөдөлгөөнгөд олон сонирхолтой хичээлүүдийг үзэхнээ. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дүнд зохистой хооллол ба эрүүл мэнд хааны хүрээнд дараах уралдааныг зохион байгуулна. Үүнд бага ангийн сурагчдын дунд уриалга уг, дунд ангийн сурагчдын дунд зөвлөмж портер, ахлах ангийн сурагчдын дунд богино хэмжээний видео. Хүүхэд багчуудтай амжилт хүсье.